СМ-ийн байр зочд буудлыг хариуцсан ажлын хэсэг хөтөлбөрийн яамтай хамтран зочд буудлуудын үйлчилгээний ажилтнуудыг ажлын байранд мэрэгшүүлэх, шинээр ажлын байр бий болгоход хамтран ажиллах санамж бичиг байгуулжээ. Энэхүү санамж бичгийн хүрээнд 11 чиглэлээр 800 гаруй ажлын байрыг бий болгоно. Зочд буудлын үйлчилгээний салбарт хоол үйлдвэрлэл тогооч, талх нарийн боо болон хаалгач, авто зогсоолын ажилтан, ачаа зөөгч, зочин угтагч, зочин хүлэн авагч, өрөөний үйлчлэгч, нийтийн талбайн үйлчлэгч, угаалгын ажилтан, зөөгч, барьман, хөтөч тайлбарлагч гэсэн ажлын бариг зарлжээ. Одоогийн байдлаар 800 гаруй залуучуудыг бүртгэж аваад мэрэгжлийн ур чадвар олгоноо. За, 5 төрлийн мэрэгжлэр бид мэрэгжлийн сургалт явуулна. За, 1800 гаруй одоогийн одоо 47 зочд буудалд үйл ажиллагаа явуулж байгаа залуучууд одоога дахин одоо ур чадварын сургалтанд суулганаа. За, ингэснээр нэг өсөлтөө Монгол улсын 16 оны СМ-ийн чуулга уулзалтын үн бид нар одоо эдгээр зочд буудлуудыг үйл ажиллагааг нь сайжруулж, чанарыг сайжруулж байгаа маа. Одоо энэ ажилтнуудыг бүртгэж аваад бид зогсохгүй мөн үйлчлэгчийн салбарын чиглэлээр мэрэгжлийг эзэмшүүлэн цаашдаа тогтвортой ажиллах тийм боломжийг нь бүрдүүлэх чиглэлээр манай хөдөлмөрийн яам бас өргөжлүүлэн ажилнаа гэдэг хэлж байгаа. Өнөөдрөөс эхэлж 21-ний дуустал дээрх ажлын байрыг сонирхож байгаа иргэдийг хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээ судалгаа мэдээллийн төвд бүртгэж байна. Ажлын байранд англи хэлний анхан шатны мэдлэгтэй харилцааны соёлтой байх гэсэн ерөнхий шаардлагыг тавьж байгаа бөгөөд бүртгүүлэгтээ иргэд бичиг баримт цэд зурагтайгаа ирэх ёстой. Бүртгүүлсэн иргэдийг ажил олгогчид ярилцлаганд оруулж улмаар сонгогдсон 800 хүнийг оны эхнээс сургалтанд хамруулна. Хүчит бүтлийн ухтагчаар л гэж бодчих. Ажлын байр өрөн олдоход хэрэг байна. Алтхад багц нэг олдохгүй байх шин. Би өөрөө их цэгийг төгссөн. Тэгээд ажлын байраа нэг олдохгүй болохоор дүрхтэй амцсан. Ачи зөөгчийг сонирхол явж энэ. Чиний хувьд өөрөө яг ямар өөрөө атсарч нэмэгчлээ. Дэд төвшний уулзалтын зоч төлөөлөгчд байрлах зоч буудлуудад 3200 орчим мэргэлсэн үйлчилгээний ажилтнууд шаарлагтай байна. Одоо ажиллаж байгаа 1800 орчим ажилтнуудыг чадварчлах сургалтанд хамруулна. За мөн 600 орчим оюутан залуусыг хөтөч тайлбарлагчийн ажлын байранд 800 орчим ажилгүй иргэдийг сургалтанд хамруулж дээрх ажлын байраар хангах юм байна.